Та бүхэндээ өнгөрсөн сард хятадын iMedia сайтанд гарсан нийтлэлийг хүргэж байна. Америкийн нэгдсэн улс ба Хятад улсын хоорондох шин нэрний тагнуулын дэ. Сүүлийн жилүүдэд хиймэл оюун ухааны технологи хурдтай хөгжиж, түүний хэрэглээний талбарууд улам бүр өргөжж байна. Энэ хүрээнд Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын агентлагийн дарга байр суурь илэрхийлж, тагнуулын ажлын үр ашиг чанарыг дэмжлүүлэхэд хиймэл оюун ухааны загварыг ашиглах нь чухал болохыг онцолсон ба хувийн хөвшилтэй хамтран ажиллах, хувийн нууцыг хамгаалахыг уриалав. Энэхүү алхам нь Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентууд хиймэл оюун ухааны загварт ихээхэн ач холбогдол өгж үг харуулж байгаа бөгөөд шинээр гарч ирж буй энэхүү хэрэгслийг ашиглах нь зөвхөн тагнуулын салбарт асар их нөөц болцоотой төдийгүй Хятадтай хийх тагнуулын дайны талбарт сорилтыг олон талаар авчрах болно. Энэхүү нийтлэлд энэ асуудлын иж бүрэн дүн шинжилгээ хийж түүний нөлөөлөл, түүнийг шийдвэрлэх арга замыг наривчлан авч үзэх болно. Шин нэрний тагнуулын дай. Мэдээллийн 90-аад тагнуулын үйл ажиллагаа нь урд өмнө хизээч байгаагүй стратегийн өндөр үнцэнтэй болсон. Америкийн нэгдсэн улс их гүрний хувьд үндэснийхээ эрх ашигыг хамгаалах чухал төсөлт болсон хүчирхэг тагнуулын байгууллагатай болсон. Тагнуулын төв газар үндэсний аюулгүй байдлын агентлаг зэрэг газрууд дэлхийн өнцөг болон бүрээс мэдээлэл цуглуулах, дүн шинжилгээ хийх, шийдвэр гаргах, үйл ажиллагааныхаа үндэслэл болгохын тулд янз бүрийн арга ашигладаг. Тиймдээч эдгээр байгууллагуудын үйлдэлүүд сэтгэл түгшээгээ зогсохгүй олон янзын цочирдуулсан хэрэгүүд байнга гарч байна. Тагнуулын төв газар түүхэндээ олон аллыг төлөвлөж байсан бөгөөд үүнд Кубын удирдагч Фидель Кастро, Ираны ерөнхий сайд Моссадех, Конго улсын ерөнхийлөгч Лумумба зэрэг хүмүүс багтаж байгаа нь энэ байгууллагын хүч чадлыг харуулж байна. Америкийн үндэсний аюулгүй байдлын агентлагийн призмын хаалга хөтөлбөр нь дэлхийд даярх олон тэрбум хүмүүсийн харилцаа холбооны мэдээлэл сүлжээний үйл ажиллагааг тандж байгааг WikiLeaks сайтанд илгэсэн Julian Assange-ийн баримтууд ил болгосон. WikiLeaks сайт 2017 онд тагнуулын төв газрын Voltaire төстийг илрүүлсэн бөгөөд энэ нь телевизэр, гар утас, компьютер зэрэг төхөөрөмжүүдэд алсаас хяналт тавьдаг болохыг илчилсэн. Үүний зэрэгцээ холбооны мөрдөгт овчоо Хятадын гүнд нэртэй төлөвлөгөөний дагуу Хятадын засгийн газар, цэрэг арим, шинжлэх ухааны судалгааны байгууллагуудад гүн гүнзгий нэвтэрч тагнуулын мэдээлэл олж авах янз бүрийн арга хэрэгслийг ашигласан. Эдгээр хэрэгүүд нь Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагуудын үйл ажиллагааны мөсөн уулын зөвхөн орой. Харин үүнээс илүү далд ажиллагаа хараахан ил болоогүй байна. Хиймэл оюун ухааны технологи хөгжсөөр байгаа тул Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд үүнийг өөрсдийн чадвархыг нэмэгдүүлэх шин хэрэгсэл гэж үзэн тагнуулын дайнд давуу тал олж авахыг хичээж байна. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд хиймэл оюун ухааны загваруудыг яагаад сонирхож байгааг судлахын өмнө бид хиймэл оюун ухааны загваруудын мөн чанарыг ойлгох хэрэгтэй. Товчхондоо хиймэл оюун ухааны загвар нь хүний сэтгэх үй зам үлэг дуурайж, нарийн төвөгтэй ажлуудыг гүйцэтгэх чадвартай их хэмжээний өгөгдөл, алгоритмаар бэлтгэгдсэн програм хангамж юм. Тэдгээрийн дотроос хүний өдөр тутам хэрэглэдэг текст яриаг ойлгож, яриаг үүсгэж чаддаг байгалийн хэл боловсруулах загвар нь онцгой анхаарал татдаг. Сүүлийн жилүүдэд OpenAI-аас гаргасан хүмүүстэй харилцах зорилгоор тусгайлан боловсруулсан ChatGPT гэх мэт загварууд ихээхэн агц дэвшил гаргасан. ChatGPT-ийн оруулсан текстэн тулгуурлан зохих хариултуудыг үсгэж, харилцан ярианы уялдааг хадгалж, үзэгдлийн дагуу өнг айс хэм маягийг тохируулах боломжтой програм. Америкийн тагнуулын агентлагууд яагаад хиймэл оюун ухааны загваруудыг сонирхож байгаа вэ гэвэл эдгээр загварууд нь худал мэдээлэл үсгэж, олон нийтийн санаа бодолд нөлөөлөх боломжтой байдагтай холбоотой. Нөгөөтэйгүр хиймэл оюун ухааны хүчирхэг хилний анализ хийх чадвар нь асар их хэмжээний тагнуулын мэдээллийг боловсруулж, шинжилгээний үр ашгийг эрс дээшлүүлдэг. Энэхүү технологи бий болсноор тагнуулын шинжилгээний хэм маягийг өөрчилж, тагнуулын агуулгыг иж бүрэн нэгтгэх боломжийг олгосон. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлаг хиймэл оюун ухааны загваруудыг сонирхож байгаа нь нэг удаагийн төлөвлөгөө биш, урт хугацааны стратегийн төлөвлөгөө. Ялангуяа Америкийн нэгдсэн улсын үндэсний аюулгүй байдлын агентлаг хиймэл оюун ухааны салбарт чухал үүрэг гүйцэтгэдэг. Энэхүү агентлагийн судалгааны дарга Гилберт Херера дээд хэмжээний уулзалтын үеэр тагнуулын байгууллага хувийн хвшлийн боловсруулсан хиймэл оюун ухааны загваруудыг ашиглан мэдээлэл цуглуулах, нууцлах хоёрыг тэнцвэржүүлэх ёстой гэж мэдгэджээ. Тэрээр дэлхийн хэмжээнд бэлтгэгдсэн загвараар хүссэн мэдээлэлээ олж авах боломжтой гэж үзэж байна.
Тэрээр мөн хиймэл оюуханыг бүрэн дүүрэн ашиглахын тулд аж үйлдвэртэй нэгт хамтран ажиллах шаардлагатай болохыг онцолсон. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд хиймэл оюуханы салбарт өндөр ахиц дэвшил гаргасаар байна. Америкийн үндэсний аюулгүй байдлын агентлаг LabLit гэх нэртэй лабораторийн сүлжээг байгуулж, олон их дээд сургуулиудад хамтран хиймэл оюун ухаан, квант тооцоолол, криптографийн чиглэлээр судалгаа хийж байна. Тагнуулын төв газар хиймэл оюун ухаан, биотехнологи, виртуал бодит байдал зэрэг шин технологиг хөгжүүлэхэд чиглэдэг тагнуулын төв газрын тусгай лабораторийн хилцсийг байгуулсан. Мөн Америкийн нэгдсэн улсын батлан хамгаалахын тагнуулын агентлаг хиймэл оюун ухаан ашиглах зорилготой Марс төслийг чиглүүлсэн. Эдгээр төслүүд нь Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагуудын хиймэл оюун ухааны чиглэлээр хийж буй хүчин чармайлтын зөвхөн нэг хэсэг бөгөөд үүний цаана илүү далд хүчирхэг төслүүд бий. Эдгээр хүчин чармайлтын нийтлэг зорилго нь хиймэл оюун ухаанаар дамжуулан тагнуулын мэдээлэл цогцоллох, дүн шинжилгээ хийх, ашиглах үр ашгийг дээшлүүлэх, улмаар дэлхийн хэмжээнд Америкийн нэгдсэн улсын нөлөө хүч чадлыг нэмэгдүүлэх явдал юм. Ингэж Америкийн тагнуулын агентлагууд хиймэл оюун ухааны чиглэлээр хөгжиж байгаа нь боломжуудыг авчрахаас гадна хэддэд асар том сорилт болж байна. Нэгдүгээрт хиймэл оюун ухааны технологиг ашиглах нь хэддэд Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд тагнуулын мэдээлэл цогцоллох, дүн шинжилгээ хийх чадварыг нэмэгдүүлж, хэддийн үндэсний аюулгүй байдал, бүрэн эрхт байдал занлах хийж байж магадгүй юм. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд хиймэл оюун ухааны загваруудыг ашиглан хэддийн улс төр, эдийн засаг, цэрэг технологийн салбарын чухал мэдээллийг хулгайлах, өөрчлөх, хурамчаар үйлдэх, улмаар хэддийн хэвийн үйл ажиллагаа хөгжилд саад учруулж болзон шүү. Хоёрдугаарт хиймэл оюун ухааны технологиг урамлан ашиглавал Америкийн нэгдсэн улсын тагнуулын байгууллагууд хятадлууд довтолж, худал мэдээлэл тарааж, олон нийтийн санаа бодлыг өөрчилж, хятадын нийгмийн доктортой байдал олон улсын нэр хүндэд сөргөөр нөлөөлж болсон шүү. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд хиймэл оюун ухааны загварыг ашиглан хятадын эсрэг цуурхал гүтгэлэг тарааж, олон нийтийн ойлголт сэтгэл хөдлөлийг төрөгдүүлж, удирдах, улмаар нийгмийн зөрчил мөргөлдөөн үүсгэж, хятадын олон улсын нэр хүндийг бууруулах боломжтой. Мөн хиймэл оюун ухаанаар дамжуулан хятадын шинжлэх ухаан, технологийн дэвшлийг шинжилж, бусад улс орнтой харьцах хамтын ажиллагааг хязгаарлах зорилтод бодлого боловсруулж, улмаар олон улсын шинжлэх ухаан, технологийн хамтын ажиллагаанд хятадын оролцоог саатуулж болзон шүү. Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагууд тагнуулын дайн явуулахын тулд хиймэл оюун ухааныг ашиглаж буй сорилттой тулгарч байгаа тул хятад улс үүнийг шийдвэрлэхин тулд хэд хэдэн арга хэмжээ авах ёстой. Нэгдүгээрт бие даасан инновацийг бэхжүүлж, хиймэл оюун ухааны үндсэн технологийн судалгаа хөгжлийн чадварыг сайжруулах. Хэдийгээр хятад улс хиймэл оюун ухааны салбарт гайхалтай ахиц дэвшил гаргасан ч, үндсэн онол алгоритмын дизайн, чип үйлдвэрлэх чиглэлийг улам бэхжүүлэх шаардлагатай байна. Өндөр түвшний авиастныг хөгжүүлэх инновацийн платформ байгуулах, аж үйлдвэр их сургууль, эрдэм шинжилгээний хамтын ажиллагааг агуулхад илүү их хөрөнгө оруулалт хийснээр хятад улс хиймэл оюун ухааны салбарт хүчээ нэмэгдүүлж чадна. Хоёрдугаарт сүлжээний хамгаалтыг бэхжүүлж тагнуулын хяналт Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагуудын эсрэг авах арга хэмжээг сайжруулах. Хятад улс цахим аюулгүй байдлын иж бүрэн хууль тогтоомжийг бий болгож, кибер аюулгүй байдлын хяналтын тогтолцоог бүрдүүлэн, кибер аюулгүй байдлын технологи менежментийг бэхжүүлж, янз бүрийн кибер хадлагад үр дүнтэй хариу арга хэмжээ авах ёстой. Гуравдугаарт олон нийтийн санаа бодлыг өдөртөн чиглүүлж, Америкийн тагнуулын байгууллагуудыг эсэргүүцэх олон нийтийн санаа бодлыг сайжруулах. Хятад улс олон нийтийн санаа бодлыг түгээх зөв дүрм журам тогтоож, олон нийтийн санаа бодлыг түгээх чанарыг сайжруулж, худал мэдээллийг олж илрүүлэх, хариу үйлдэл үзүүлэх чадварыг дээшлүүлж, нийгмийн тогтвортой байдал олон улсын нэр хүндийг хадгалах ёстой. Сүүлд нь олон улсын хамтын ажиллагааг бэхжүүлж, Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагуудын эсрэг олон улсын хяналт эсрэг арга хэмжээг сайжруулах хэрэгтэй. Хятад улс олон улсын хамтын ажиллагаанд идэвхтэй оролцож, олон улсын шударга үндэслэлтэй дүрм журам тогтоохыг ахиулан хийж, хамтран бүтээж, хамтран бүтээсэн хиймэл оюун ухааныг хөгжүүлэх үзэл баримтлыг ахиулж, олон талт үзэл олон улсын дэг журмыг сахиулах ёстой. Хиймэл оюун ухааны 90-100-д Америкийн нэгдсэн улсын тагнуулын агентлагуудын тагнуулын стратеги нь дэлхийн аюулгүй байдлын орчинд шинэ өөрчлөлтүүдийг тусгаж байна. Америкийн тагнуулын байгууллагуудын сорилтонд хариу арга хэмжээ авахтаа хятад улс итгэлтэй байж, үндэсний аюулгүй байдал хөгжлийг баталгаажуулах үр дүнтэй арга хэмжээ авах ёстой. Хятад улс хиймэл оюун ухааны технологиг бүрэн ашиглахын зэрэгцээ өөрийн бүрэн эрх, нэр төрөө хамгаалж, дэлхийн инх 50 хөгжил зэрэглэлтэнд
нааштай хувь нэмэр оруулах ёстой хэмээн нийтлэл төгсжээ. Төгсгөлт нь хэлэхэд өндөр хөгжиж буй технологийн эсрэг манай улс сөрөг арга хэмжээ авахд бэлэн бус байгааг онцлохыг хүссэн бөгөөд хятадын талын болгоомжлыг багч болох танилцуулахыг хүслээ. Бидний сувгийг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцгаая.